Энэ бол үнэхээр технологийн малтаж байгаад өөрөөсөө мэдэгдэнэ. Ямар гайхалтай одоо. Одоо ингээд энэ булангийн малтлагыг хийгээд нөгөө талын малтлага хийгчид дээрээс нь одоо юуч мэрэгдэхгүй ийм овоосон шарал байгаа шүү дээ. Хот мандлын одоо тэгээр хийсэн. Хот мандал чи ингээд дундаа дөрвөлж ийм шүү дээ. Яг тэрэг байл. Эндээ өмнө ямар бод байсан? Усан байсан. Усан байсан. Яг одоо энэ за энэ одоо тойр бол үндсэндээ ингээд Монголын одоо бас нийслэлийн энэ одоо тойрын үлдэж яг ингээд тэр үед одоо архилаа аюу энэ одоо барилга байгууламж за сүм хийд за тэгээд одоо энэ тэр үед нь яаж баригдаж байсан ямар одоо бүтээлүүд төөрөж байсан ингээд яг энэ бодиттой юм сайхнуудад 2013 оноос хойш манай үндэсний одоо түүхч археологч судлаачид судалж олон мянган одоо олдуруудыг эндээс түүхийн баримт нотлохоонуудыг эзүүлсэн юм одоо олдуруудыг олсон байдаг. Цаашдаа бол энэ одоо үйл ажиллагааг өргөжүүлж бид бас бичиг соёлын олдуруудын хэмжээнд судлах ёстой гэж бодож байгаа. Тэгээд газар дээр нь нийслэл манай төр засгийн удирдлагуудаас бас одоо өмнө ирж байгааг юм билээ. Анх удаа одоо нийслэлийн удирдлагын хувьд ирж энэ түүхэн дурсгалт соёлын үнэтэй өв шингэсэн энэ газарт ирж бас одоо үзэж байна. Тэгээд үнэхээр л одоо тэр үед 1600 оны дундуур гэдэг чинь одоо тэр үед өнөөдөр бидний хүртэл хийхгүй байгаа энэ 32 төрлийн хатаасыг хийдэг байсан байгаа. Эндээ шаазан баараа хийдэг. За энэ шаазангаар бол хийсэн одоо энэ цац. За энэ бааран дээврийн одоо хэсгүүд гээд ингээд байж байна. Тэр үед л одоо энэ үед бас бидний дөнгөжл сургалтуудын ярьдаг ойлгодог дийлэнх нь. За тэгээд дөнгөж одоо бас үйлдвэрлэл ахуй технологи нэвтрүүлж байгаа одоо технологийн нано технологийн ч гэж ярьдаг. Тэр бүх зүйлүүд бол энд одоо шингэсэн. Одоо энэ бол тухайн үеийн шавар бааран дээвэр ингээд алтцсан, дээрээс нь паалнцсан. Энэ одоо нарийн хийцтэй тэгээд одоо технологийн хөрмөс шийдлүүдийг агуулсан, шингээсэн ийм одоо нарийн одоо бас технологиудыг ашиглаж ирсэн байна. Зөвхөн ингээд харахад бол энэ сардаг уулын чулуунуудаар одоо энд өрж босгосон энэ барилга хот байгуулалтын одоо нарийн одоо энэ бүтээн байгуулалт дотор бол дотор нь одоо иймэрхүү бүтээлүүдээс бүтээгдэхүүнүүдээр энэ одоо нийслэл маань энд бас одоо хөгжлийн нэгэн үеэ хөрнүүлж байжээ гэж бодож байгаа. За энэ хийд дээр ирэхэд бол бас замын хувьд бол нэлээд бэрхшээлтэй тэр ч утгаараа бас олон хүн ирээд байх боломж одоо бас хязгаарлагдмал. За 2013 оноос эхлээ шинжлэх ухааны академийн одоо судалгааны хүрээлэнгээс энэ хийдийн тойрог болон малтаж эхэлсэн. Одоо 6 жил малтаж сая бол нийслэл Улаанбаатар хотны онцлог түүхийн үзээд одоо 2 хоногийн өмнө одоо үзэл олдруудаараа үзэлэнгээ одоо нийслэлийн түүхэн айн босгон дээр одоо нийлээ. За энэ бол маш одоо том амжилт. За нийслэлийн төсөвт нэг 100 орчим сая төгрөг төсөвлөж одоо тухайн энэ маллагыг хийхин боломжоор бас хангаж өгсөн. За цаашид бол бас ачаал бүгдлэн бид өшөө энэ нийслэл Улаанбаатар хотынхаа түүхийг, бүх түүхийг ард иргэдэд таниулах, сурталчлах. Нийслэл Улаанбаатар хот маань өнөөдрийн энэ нийслэл Улаанбаатар хотын одоо үүсч байгуулагдсан энэ одоогийн Улаанбаатар хотын суурь дээр иртлээ. Түүхэндээ одоо 20 гаруй удаа нөөж суурьсан байдаг. Өндөргийгэн зан узарын уран бүтээлийн ордон мөн гэдгийг бол нотолж байгаа. Өөрөөр хэлбэл эндээс гарсан нийт 4,000 орчим дурсгалаас 3,000 орчим одоо язгуурын таван бурхан бусад барилгын болон урлалын олон одоо төрөл зүйлийг илэрхийлэх дурсгалууд илэрсэн. Дөрөвдүгээрт нь бол энэ хийд зөвхөн одоо нэг аглаг зэлүүд газар байгуулагдсан хийд биш. Тухайн үеийн 17 дугаар зууны Евразийн бүс нутагтаар дэлхийдээ одоо харилцаж байсныг гэрчлэх эд үлгийн зүйлүүд гарсан. Тухайлбал одоо Европт хэрэгжилж байсан нарны цаг, Оросд хэрэгжилж байсан бүү, Энэтхгийн Монголын эзэнт улсад хэрэгжилж байсан худалдааны зоос, балвын зоос, за тэгээ Хятадын Мин улсад хэрэглэгдэж байсан шаазан аяга хэдлэлүүд гэхэд олон зүйлүүд бол илэрч олдсон. Энэ нь бол сардгийн хэд тухайн үедээ олон улс орнуудтай харилцаж байсныг гэрчлэх бодиттой баримтууд илэрч олдсон. Энийг бол түүхийн судалгаа, археологийн судалгаа, их сурвалжийн судалгаа, аман түүхийн судалгаа, мөн одоо лабораторийн шинжилгээ судалгаагаар бол давхар нотолсон.
ингээд одоо холбоотой бүх туршлагуудаар үзэсгэлэн гаргаж байгаа. Энэ жил 380 жилийн тохиож байгаа энэ үед бол сардгийн хийдийн батлах судалгааны үр дүн танилцуулагдж байгаа нь бол одоо ихээхэн чухал ач холбогдолтой гэж үзэж байгаа. Ард түмэн үнэтцүүлэлтэй улс орны төрөлт ёсон өндөр, төрөн төвшин, төрөлт ёсон өндөр тэр хэрээрээ бол бас одоо бие биендээ хүндэтгэлтэй зовлон жаргалаа хуваалцдаг. Тэгээд ажилч хөдөлмөрч юм одоо ард түмэн улан одоо өргөжж ихчж байдаг гэж боддог. Тийм ч учраас бол түүхийг бид нар ямар ч цаг үед бол улам одоо сайн судлаж түүхийн одоо ийм бодит үннийг баталгаажуулж явах хэрэгтэй гэж бодож байгаа. Хизээч одоо хувиршгүй зүйл бол түүхийн бодит үнэн гуйлаагүй түүх гэдэг бол тэгээд энэ улс орны чухал одоо үнэт зүйлээ. Тэгээд дахин та бүхэндээ нийслэлийнхаа баярын халуун мэндийг дэвшүүлье. Тэгээд энэ одоо гэрэлт хөшөөндөө бид бас та бүхэнтэйгээ хүндэтгэл үзүүлж тэгээд ирээдүйд энэ сайхан одоо газрыг түшиглээд түүхийн аялал жуулчлалын тийм одоо ариун дагшин газар болгох тал дээр нь эрдэмтэн судлаачид за тэгээ одоо мэрэгжлийн байгууллагууд, эрдэм шинжилгээний байгууллагуудтайгаа хамтарч энэ зүйл дээр бид нэр илүү анхаарч ажиллана гэж бодож байгаа.